2014 оны 8 сард одоо элбэг дөрж ерөнхийлөгчийн урилгаар бүгд найрамдах талд улсын дарга Си Жинпин Улаанбаатар хотод ирсэн. За нэг бол занданараа мэдж байгаа гадаад иргэн сайд гэсэн. Би 2014 онд гадаад иргэн сайд байгаагүй. Улсын их хурлын гишүүнч байгаагүй. Си Жинпин даргаыг ажиллах үед. За ингээд хамтарсан тунхаглал гаргасан. За ингээд хамтарсан тунхаглалтай хамт гарын үсэг зурагдсан. Энэ нь 2014 оны 8 сард одоо China Energy Group-тэй одоо хамтын ажиллагааны 2014 онд ийм гэрээ зурагцсан. Энийг одоо бид нар бүгдээрээ мэдж байгаа. За ингээд яасан бэ гэхээр хоёр асуудал болсон. Нэг нь өргөн нарийн царгийн маргаан болсон. За ингээд өргөн царгаар барин үгүй гэдэг ийм асуудал болсон. За дээрэс нь энэ гэрээний ард 2014 онд 2015 оны 2 сарын 15-ны өдөр энэ гэрээг оруулж ирсэн их хурл. За энэ дээр тухайн үед Эрдэнэ чимэг гишүүн ажлын хэсэг ахлаад нэг бөөн маргаан болдог юм, тийм ээ? Бөөн маргаан болдог юм. За энэ дээр Energy Resource компани одоо 5 лицензийг одоогийн China Energy Group-т 30 дээр нэмэх нь 30 60 жилээр бүх операторын эрхтэй одоо яг оюутлогоотой адилхан ийм байдлаар өгөх гэрээ хийгдсэн. За ингээд энэс болж маргаан болоод явж явжгаад сая бид нар хамтарсан засгийн газрын үед одоо Туван сайд ажлын хэсгийг ахалж исэн. Energy Resource-ыг энэ хилцээрээс гаргасан. Ингээд хоёр улсын засгийн газар хоорондын хилцээр болж хувирсан. За засгийн газрын хилцээр болоод энержитэй холбоотой асуудлыг энэ тоглоомоос гаргахтай холбоотой улс төр өрнөсөн. За өнөөдөр энэ асуудлууд ингээд яригдж байгаа нь буцаад энержиг оруулах гэж байна гэж одоо маш ойлгомжтой уншигдж байгаа. Тийм учраас энэтэй холбоотой асуудлыг одоо их хурлаар баталчаад тэгээ нэг компани эрх ашигт бүхэл бүтэн одоо хөрш оронтойгоо хийсэн ийм асуудлаа улс төржүүлж байгаа. За бид нар хамт ажиллаж байсан хүмүүс эргээч олон жил хамт ажиллах байх. Үнэн л байх хэрэгтэй. Бодтой байгаас аптекийн гэрээ байгуулах үед би засгийн газрын эрх газрын дараа ажиллаж байгаагүй. Энэ 2019 оны 10 дугаар сард байгуулсан юм бэл. Бид тэр үед улсын хурлын дараагаар ажиллаж байсан. Энэ 46 гэрээг бүгдийг нэлт тод болгож байгаа. Энэ дээр нэг ч үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийг үндэслэн гэсэн үг байхгүй. Үндслэлтээр дуртаагүй. Иймээс үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийг үндэслэж аптек гэрээ байгуулах зөвлөмж гараагүй болохыг энэ засгийн газрын тогтоолууд өөрөө нотолж байгаа. Одоо энэ 46 гэрээний ил болгосон гэрээнүүд хизээ хийгдсэн цаг хугацаатай явж байгаа. Энийн 21 нь 22 оноос хойш байна. Ийм баримттай тооцоотой юм ярих хэрэгтэй. Нэгт. Хоёрд өнөөдөр засгийн газрыг оцруулах хүнсэлт энэ асуудлууд байхгүй. China Energy, аль сүлийн аптек гэрээ энийг яагаад асуулт сэдэв болгоод байгааг би бас ойлгохгүй.